Заримдаа топ хүн өнөөдөр миний хэлсэн. За энэ удаа топ хүн дээр би Монгол улсаасаа Германы хамгийн сайжруулаад за хэрэгслийн боловсролын сургууль өөрсдөрөө хийж байгаа болон сургуулиудад мастерын хийж байгаа тус хаалт тус хаалт гэж оролцуулсан байна. За ингээд хэлүүлээ. Хулан харагдаж байна. Хамгийн их нь Баяр сайн мэцэн оо намайг хулан гэдэг. Би энэ за Монгол улсын их сургуулийн Герман шинжилгээ сая энэ жил хамгийн хаалтсан байна. Аа, Батэрний хувьд бол танд тооны намаг Аматрин Батэрдэн гэдэг. Миний хувьд л одоо юуны шинжилгээ ухааны технологийн сургууль 9-ийн 3 дугаар курс. Тэгээд 2 дугаар курсээсээ чөлөө аваад Герман айл руу Аусбилдингээр явах зорилготой тэгээд чөлөө авсан байгаа. Мөн цааш юу болов? Би шинжилгээ ухааны технологийн сургуулийн геолог болох сургуулийн механик инженерийн мэрэгчлээ сая өвөр төгссөн. За баярлалаа. За тэгэхээр хамгийн эхлээд та бүхнээсээ би нэг зүйлийг асууя. Герман хэлийг яагаад та гурван маань сонирхох болов уу? За хизээ хамгийн эхлээд герман хэлийг сурч эхэлсэн бэ? За нэг хулангаас эхлэе явчих дахиад. За би яг Мойст ороод тэгээд бид нар нэгдүгээр курст ингээд чөлөө цонхны хичээлүүд үзэж эхэлдэг. Тэгээд тэр дундаа герман хэлийг анх чөлөө цонхноос үзэж эхэлжсэн. Тэгээд анх сурчаал тэгэл хуцаар курсээс яг мэрэгжил сонгохдоо герман шинжилсэн гэсэн. Тэрхүү тэгээд ер нь гэрийнхэн ч гэсэн яг зөвлөжсэн анх байхад герман хэлээр герман гэж жоох юм шиг ирээдүйд гэж юм аа. Тэгээд зөвлөжсэн. Ерөнхийдөө бол 10 жилдээ бол герман хэл үзэж байгаа хүүгээр шууд их сургууль руу гүнзгийрүүлээд 4 жил үзсэн гэсэн үг үү тийм. Тийм. За Батэрдны хувьд болохоор герман хэлийг бол одоо сургуультаас 2 жил сурсныхаа эцэс чөлөө аваад одоо нэг хэлтэй ингэж ойлгох уу? Ер нь бол би 10 жилдээ яг төсөх ангид 12 дугаар ангид. Тэгэхэд аав маань нөгөө юу яагаад Европ руу аяллаар яваад тэр дундаа нөгөө герман руу Шингэний орн руу. Тэгээд Шингэний орноос ирчээд надаа герман улсыг зорих айгүй олон боломжуудыг тайлбарлаж өгсөн. Тэгээд нэг өдөр л нэг тэр өдөр чинь баг гадар зүй хичээл дээрээс ин тэгээд германыл нэг амиг гоё ойр сонсогдоо тэгээд гадар зүй хичээлээ дуусгачаад ингээд хийх юм олдохгүй ингээд уцаараа Google Translate-ээр ингээд герман үгнүүд ингээд хайгаад орчуулад тэгээл нэг хэсэг тоохгүй байж явж байгаа тэгээд ер нь ингээд одоо ингээд байдлаа хараад өөрсдөө хэр хөгжих вэ гэсэн байдлаар харж байгаа л ер нь айгүй те нөгөө герман улс айгүй их нөгөө шинээр санаачлахтай айгүй сайн улс мундаг улс болохоор тэр талар нь бас өөрөө хөгжүүлээд яваад үзье гэд яг 2 дугаар курсээс бодож ирсэн. Тэгтээ бас тэрэндээ харамсдаггүй гэхдээ болгоно доо. Юуны ангилаа 2 дугаар курстэй? Механик инженерийн ангил. Механик инженерийн ангилсан. Одоо тэгэхээр чи нөгөө аус билдингээр ирнэ гэж ярьж байгаа шүү дээ тийм үү? Тэгэхээр аус билдингээр ямар чиглэлээр сонгосон бэ? Аус билдингээр юугаар юм? Плюг зэг механикэр гэдэг онцны нөгөө юуны яг аль компани лээ би нөгөө бичгийн үүдээ тэгэхээр одоогоор яг шалгалтандаа бэлдэж байгаа болов уу? Тэр аус билдингийнхээ сайн яг очих газар бол сайн судлааг байгаа. Бүгдийн бэлэн болгож ижил юм аа явах гэсэн бодолтой байгаа. За тэгэхээр онцны инженерийн чиглэлээр аус билдинг хийдэг газрыг Монгол талаасаа олоод тэгээд тэрэндээ өөрөө судлаад тэрэндээ бэлдэж байгаа гэсэн үг юм байна тийм үү? Тийм, ер нь бол тийм. Тэгэхээр 2 жил сурсныхаа дараа одоо аус билдинг энд Германд онцны инженерийн чиглэлээр сурсныхаа дараа бод Монголд очиж одоо механик инженерийнхаа сургуулийг үргэлжлүүлнэ гэсэн үг үү? Ер нь тийм. Илүү их мэдлэг хөрөнгөлүүлээд. Одоо хэлний ямар мэдлэгтэй байгаа? Одоо ер нь одоо энэ 9 сартаа багтаагаад B2-ыг өгөх гэдэг. Саяхан герман шинэ хууль гарсан шүү дээ. B2 гээд аус билдинг хийх тийм. За тэрэндээ бэлдэж гэнэ үү тийм? Тэрэндээ бэлдэж байгаа. Маа баярлалаа. За мөхцөөд юу хэвд бол? Миний хувьд болохоор би яг сургуультай суралцсан хэрэгж явцтай төлөө авсан байгаа. Яг тухай төлөө авчаа гэж яхад их ч мэн яг герман хэл сурж ирсэн. Тэгээд тэгээ надад санал болгоод герман улсын боловсролын систем болоо тэнд очиж яаж хөгжих болоор талаас санал болгоод тэрнээс нэг үүдээ тэгээ би яасан герман хэлийг яг тухай үедээ сурч эхэлчихсэн. Тэгээд яг тухай үедээ
сурч эхлэх. Тэгээд яг өөр тухайн нөхцөл байдлаас хамаарат яг ямар нөхцлөөр юм аа явах вэ гэдэг талаар багшаасаа асуужсан. Тэгээд яг надад санал болгосон юм зүг нь болохоор Монголдо бакалавра нэг үсээ суралцаа. Тэгээд мастра германд орч суралцах талаар санал болгосон. Тэгээд би одоо сая их сургуулиа төгсөөд одоо тэгээд герман хэлний явлаг үсээ суралцаа. Тэгээд жилийн дотор C1 төвшөнтө болох гэдэг одоогийн байдлаар нэг хэд кандидат болоод тэгээд онлайнаар герман хэлээ сурж байгаа. Тэгээд тэрний хажуугаар тэгээд хагас айлтгийн санал ирээд бид руу хаха дээр одоо очиж чинь тэгээд тэр ажлынхаа хажуугаар тэгээд ажлынхаа мэрэгжлийнхаа дуршлагыг хөрвүүлэн га онлайнаар герман хэлээ сураад. Тэгээд өөрийгөө айгүй хөгжүүлээ. За гацаад багш. Харин тийм нэг гацаад энэ жоохон. За Батэрдний маань хөдөлсөөр герман хэлээ яаж бэлтэж байна вэ? Миний хувьд бол тэгээд ер нь тэгээд өдөр болгон те өөртөө тогтоосон зүйлтэй өдөрт нэг 2-3 цагаар бие даажаад ер нь би өөрөө юу ихгүй юм би өөрөө ингэж хүчилт сурна гэвэл айгүй их надад үр дүнтэй юм шиг санагддаг. Тэгээд тийм тахимын хичээлээр яг хөө эхлээд би тахимын хичээлээр би бүх дүрмүүдийг мэдээд авсан. Тэгээд үргэлжлүүлээд өөрөө бүх хичээлээ бие даажаад хайтуур нь би ном уншмаар байвал ном уншаад герман ном уншаад орчуулад мэдгүй орчуулад шалгалтын материалууд дээр ажиллаад тэгээд өөр гадаад хүмүүстэй ингэж вич чатаар харилцаад тийм группээ тэлэн гэлээ. Герман хэлний групп. За тэр хамгийн анх сурахдаа одоо хувийн багш нар очиж сурч яа юу? Хувийн курсүүдээр очиж сурч яа эсвэл мэрэгжлийн багш танд яа юу? Хувийн курсүүдээр очиж сурч байсан. Хувийн курсүүдээр очижсэн. За тэгэхээр өдөр тутамдаа одоо хэдэн цаг бэлтэж байна вэ? Герман хэлний B1, B2-ын төвшөнд төрхийн тулд энэ одоо анхны инженерийн сургууль гэдэг чинь анхны инженерийн ааш бэлдэн буюу одоо мэрэгжлийн багшийн сургууль гэдэг чинь маш өндөр шаардлагатай байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг маш нарийн ойлгохын тулд маш өндөр яг тэр одоо шаардлагатай хэлийн төвшөнд нь суралцсан байх хэрэгтэй. Тэгэхээр яг энэ дээр өөрөө яаж бэлдэж байна вэ? Яг судалсан зүйлэр гэвэл ааш бэлдэн гэдэг дээгээд тэр сайт руу ороод үзсэн. Тэгээд бүх ингээд тодорхойлтууд нь байсан. Тэднээсээ бүгдийг орчуулж үзсэн. Зарим бичлэгүүд YouTube дээр тавигдсан бичлэгүүдийн үзсэн. Тэгээд энэчээс хараадахад ер нь математик физик ер нь хаач ер нь намайг дагаж явах юм бэ лээ. Хажуугаар нь олон тийм юунууд багаж материал тийм нэршлүүдийг аягүйх мэдэх хэрэгтэй. Дээрээс нь англи хэлний төвшин бас сайн байх хэрэгтэй. Тэгээд ер нь практик талбар болгох дээр аягүй хурдан юм ойлгоод сурах хэрэгтэй байна. Үүнхэд бол бүхэл тийм механик талын одоо тийм математикийн томьёо физикийн тийм юмнууд дээр айгүй их ойр сэдвэр германыг айгүй хүч өгсөн байлээ. За яг нөгөө судлах тунууд маань тийм байх. Тэгэхээр хувь хүнийхээ хөгжлийн тал дээр яг өөрөө сургаж байгаа юм шүү дээ тийм үү. Тэгэхээр яг өөрөө өөртөө яаж сургаж гэнэ үү? Өдрийн одоо тэр ритмус юм уу? Скол одоо цагийн хуваарууд маань яаж бичтэй? Цагийн хуваар гэвэл би өглөө их айгүй их юм хийвэл арай үр дүн тийм санагддаг. Өглөө би 8-аас босоод урд өрөөнийхөө юмнуудыг одоо сэргээгээд тэгээд орой ундахтаа би бас 2 цагаас сууж идэв. За баярлалаа. Холын маань хувьд бол одоо сурагч оюутны солилцооны хөтөлбөр герман улс руу ирсэн гэж хэлсэн тийм үү. Тэгэхээр тэр талаар нь одоо ярьчихгүй юу? Яг ямар одоо програм байваа? За тэгээ тэр хаалгацсан талны юу байв? Хэдэн сар болсон? Ямар байгууллага байсан бэ? Хоёрдугаар курсын 100 нэг одоо нэг Монголд даадын юм дээр тийм юу зар исэн баггүй юу? Тэгээ угаасаа жил болох хүмүүс яддаг гэх. Тэгээ даадын пейжнес харсан чинь 12 сард яг тийм зарн тавьдсан юм. Нэг сарын сүүл хүртэл материалаа автаг гэдэг. Тэгээ манай ангиас нэг хэдэн хүүхдүүд материал өгч исэн. Би нэг сард өгсөн гэхэд 3 сар гэхэд бол хариу ирсэн баха. Мэйлэр ирчихсэн. Тэгээд эхний жил Франкфуртын Луфтхансад ажиллаж исэн. 3 сар. Тэр Луфтхансад. Тийм тэр нь болохоор тавигдах шаардлагууд нь юу вэ? Оюутан байх хэрэгтэй. Тодорхой хэмжээний герман хэлний мэдлэгтэй. Тийм ер нь тийм их шалгуур үүдэх юм эсвэл. Гэтэл хэдэн цаг болж байсан бэ?
зуны 3 сарын турш ажиллаж байсан. А тэн ажил нь бол яг хаа яг тэр одоо нэг бүндэс ангинд цуга гэж бидэн штэ. Тэн тийшээ зүгээр материалуудаа явууллаад тэгээд одоо тэнчэнээс нь 100 одоо оюутнуудаа хөсөлттэй компаниуд одоо бидний материалыг үзээд ч юм уу те. Тэгээд дараа нь бидрэл үнгээд мэйлэр холбогд холбигээд байх. Тин тэрнээс л ямар ч ажил байж болно. Би тийм бэлээ. Тийм манай ангиас бусна нь бол бусад хөөхтүүд миний мэдээгээр гүзээлсэн төгч юм уу бас нэг тийм хөө ажлууд бол бис. Муу ямар гоё. Тэгэхээр цагийн хөлсн цагийн одоо имплонинг буюу цагийн цалин ямар үнэтэй вэ? Эхний жилийн цалин цагийн 10 евро байсан. Дараа жил нь явхад 9-19 баха. Тэгэд татвар амар өндөртэлт юм байл шүү дээ. Одоо жишээ нь за тэгээд 7 хоног өдрийн 8 цагаар тэгж ажиллаа гэхэд сард нэг 1500-аад евро авлаа гэж бодоход бараг 300 авцын бараг татвар авцсан байдаг юм шүү. Тийм тэгэхэд ер нь надад амар өндөр санагдчихсэн. Тэгээд энэ чинь бүгдээрээ татвар биш юм шүү мө? Бүгдээрээ татвар уу? Одоо эрүүл мэндийн даатгал тусдаа. За төлөө. Татвар бол яг тэгж үү. Би болохоор оюутны цалинны хөтөлбөрийг сонсчихсон. Тэгээ нэг цагийн 10 еврогоор инфлон болонгуудаа тэрнийг өөрө авдаг гэж бодсон байхгүй. Тэгвэл үгүй юм. Тийм үгүй яг тэгж 8 цагаар ажиллаж байгаа бол яг одоо бүхэн цагийн ажил хийж байгаа гэсэн утгаараа татвар төлөх ёстой юм байл л дээ. 7 хоногийн 5 өдөр үү? Тийм яг уу янз янз. Тийм яг тэгээ яг цаад ажилтайгаа л одоо яана гэсэн үг л дээ. Тинчээс 50% ин даваа ажил. Гэрээ хийх үү тэгээд тийм Монгол. Тийм гэрээ хийж зүгээр тэнд ажилтайгаа л ажил олгогчтой ч юм уу тийм фирматайгаа одоо хувийн. Тэр нь дандаа герман хэл дээр байх уу эсвэл Монгол хэл дээр байх уу? Тийм герман. За баярлаа. За мөнх цавжийн хувьд болохоор C1-т бэлдэж байгаа. За тэгээ мастер сурах гэж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр мастерт яг машаага герман руу ямар сургуульд сурахаар одоо бэлтгэж судалж ирэх гэж байгаа байна. Ерөнхийдөө зорилгоны хувьд Баварын мужийн технологийн их сургууль яг хөөхдөө ихнийл чинь зорилго тавьсан байгаа л да. Тэгээ ямар ч тэгээ сургууль руу нөгөө хүсэлт илгээс ямар ч урсгал илгээс 2-оос 3 сургуулийн үйл яг маш их өндөртөл хийх юм байлээ. Тэгээд явц ихний хэлцэнд Баварын мужийн технологийн их сургууль тэгээ бүр арай болохгүй бол бас нөгөө Берлиний технологийн их сургууль энэ хоёрын ямар ч ихний хэлцэнд үгүй гэж одоо би үл хэлж ажиллах гэсэн. За мэдээллүүдээ бол хаанаас авч байна уу? Мэдээллүүдийн ерөнхийдөө бол интернет цахим орчноос нөгөө хүмүүсийн блогер хэмжээнд хийж оруулж байгаа бичлэгүүд биднийг хараад ирэхний үйл таа. За тэгэхээр мэрэгчлэрээ яг үргэлжлүүлээд бакалаврыг бол өөрөө мөгтөөж маань бол бакалаврыг уул ухаангаар төгсөв гэдэг тийм үү. Тэгэхээр мэрэгчлэрээ ахаад гүнзгийрүүлээд мастер сурах гэж байгаа. Өөр мэрэгчлэр биш гэж ойлгох болох уу? Тий, ерөнхийдөө. Тэгэхээр энэ дээр бол хэлний бэлтгэлийн хувьд бас онцлогтой байж таарч байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр одоо өмнө нь сурч ирсэн мэрэгч Монгол хэл дээрээ сурч ирсэн мэрэгчлэрээ мастерт өөр хэлээр сурах гэж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо чиний авч байгаа мэдрэмж юу вэ? Жишээлбэл одоо юу гэх юм те хүн герман хэлийг юм уу эсвэл ямар нэгэн хэлийг сурж байгаа хүмүүсд маань юу ч мэддэггүй энэ одоо өөр хэлийг сураад тэр сурсан хэл дээрээ зарим нэг мэдээллүүдийг авахлаар тухайн хүний нөгөө одоо юу гэх юм те ойлгол тэр хурж ирж байгаа мэдээллийн одоо яг энэ зүг авч байгаа юм чинь төрлөг хэл дээрээ зарим хүмүүс чинь бас буруу ойлгохтой гэдэг шүү дээ тийм үү. Тэгэхээр одоо яг бэлтгэж байгаагийн хувьд бол яг тэрэн дээр тэр мэдээллийг зөв авахын тулд яг юун дээр чиглэж ажиллаж байна вэ? Ямар одоо арга технологи гэж байна вэ? Ерөнхийдөө бол тэгэл яг чинь бол ерөнхийдөө тэр чиглэлийнхаа бичлэгүүдийг үүдэх ч юм уу? Англи сахтай адилтай англи гэр болгоо хөрвүүлж ч юм уу яг гэр талаараа хэл үүдч хэлж байгаа. Герман гэр анхны шатнаас нь мэрэгчлэн үгүүдээ нэг хүчин тээшлээ. За тэгэхээр мөхцөөжийн маань хэл А1-ийн төвшөндөө А1-ийн курстээ одоо онлайнаар явж байгаа гэсэн юм уу? Тэгэхээр А1-ийн төвшнөөс урд нь одоо нөгөө нэг павс 2 жил 2-3 жил павс хийдэг. Ингээд нөгөө нэг хил рүүгээ ороод дахиад үзэхдээ яаж юм урд нь юм сэрэж гин үү? Тэгээд яа тийм нөхцөл байдлаас суралцж байгаа хүмүүсд чиний зүгээс одоо ямар зөвлөгөө өгөх вэ?
Миний зүгээс хэлбэл би яг анх сурч байхдаа миний яг ганц давуу тал нь ер сурч байх юмс тэр үндсэн суур нөгөө үгнүүдээ ер нь гайгүй зөөлцсөн байсан юм байлээ. Тэгэхгүй одоос эргээгээд эргээ тарахад тэр үгнүүд бол яг ерөөхдөө санаа дөрмөөчсөн гайгүй санаа явчихж байгаа. Тэгээ ерөөхдөө тэгээд хэлэхэд сурж байгаа ерөөхдөө битгий завсарлаараа л хэлэхгүй. Нэг цаг хугацаа алдсан хоёр тас тэгээд эргээ тарах галзуу нөө сэргийх гэж явах цаг хугацаа авдаг юм билээ. Ерхид бол нэг юм ихсэн бол тэгэл тууштай яваараа л гэж. За. Батэрсны маань хувьд болохоор одоо аваасаа сэтл аваад тэгээд өөрөө судалж олсон авас билдингийн ха одоо тэр интернет сайттай маш нарийн тэнцэлтэн гэдэг юм тийм үү. Хэдэн жилийн турш ингэж билдэв нэ B1-ийн B2-ийн тэр юмд хүрэхэд бол одоо хүрэхэд бол би саяхан 19 оны 11 сард энэ би хааны шалгалт өгсөн. Тэгээд тэнцээд хаштаа нөгөө яг юуны болцсон юм байсан болохоор өөрөө ажил хийгээд түр тавсарсан байгаа. Тэгээд суулцагаа төлбөрийг болоод би ажгаар нэг монголч нөгөө яг байдал жоохон хүнд ийсэн. Миний хувьд бас бүр хүнд ийсэн. Байр төрөлдөг болохоор. Тэгээд за суулцын мөнгө гэлтгүү. Тэгээд бүх дүрмүүдийн үдцэн чинь үрэн тааш та бусад дүрм гарч ирвэл өөрөө судлаад үзвэл арай дээр юм болоо гэж бодоод тэгээд одоо тэгээд интернетээр одоо тэгээд зарим шалгалтын материалууд зарим тэгээд юмнууд бичлэгүүд YouTube-ээс тэгэл ерөөхдөө хичээгэл юм бол тэгэл амархан юм шиг санагдаад тий. Одоо бодлоо тэгээд хаяада зарим мэдгүй гараад ирэх юм бол жоох хайчна. Гэхдээ тэрийг мэдээд очлаа. За дараа хүүхдээ наалтахгүй байгаад гэж бодлоо. Дунгад сурж байгаа хүүхдүүдэд бол үг цэжлэх маш их одоо маш их байдаг шүү дээ. Тэгэхээр үгээ яаж цэжлэх байнэ? Слабар эргүүлэл тал бичиг эргүүлэхээр аюул их цаг яваад ах юм гэдээ ингээд хүмүүсгээд байдаг байхгүй. Тэгэхээр энэ дээр яаж цаг хэмжиж байна вэ? Google Translation яг хүмүүс аюул их орчуулод байдаг. Тэрний бас буруу орчуулгууд байдаг тийм үү. Тэгэхээр Google Translation гэдэг нь яг ямар орчуулсан материал юм бэ? Ер нь бол ийм байт юм лээ. Одоо тэгээ би миний хувьд бол би өөрөө славраар хэдэн үгнүүд яриад ингээд тэмдэг дээрээ биччихдэг. А яг техник хичээл дээр манай багш маань одоо айгүй бол үгчээсэн байхгүй юу. Тэгээд одоо лекционыг дээр хэдэг одоо 100 үг ч гэдэг юм уу. Тэрийг нөгөө угаасаа техник хичээл нь 7 өнөрт 3 юм уу 4 өдөр ордог. Тэр нь 2-2 цагаар. Тэгээд тэрэн дээрээ шалгалт болохлээр. Тэгээд манай техник хичээл дээр болохлээр үгнүүд нөгөө цаасан дээр юм хич авчирч нөгөө нэг нэрээр шалгуулдаг гэсэн өөр хүмүүс бас өөр өгнүүд 200 300 өгнүүд тэгээ тахины хэл дээр маань тэр өгнүүд нь байдаг болохоор чөлөө цагаараа тэр өгнүүдийг ингээ таагаад хин их ярьсан айгүй өндөр анаавн гэдэг ч юм уу тэр талаар ятсан. Яг анх хуй бидээ сурж байгаа хүмүүс гэж зөвлөхөд ер нь өгнүүдийн хувьд нь гэх юм бол одоо тэг славар эргүүлж яг утгыг гаргаж тэгэл одоо бичиж байгаа тэрийг хэвчлэн зөвлөж байгаа. Тэрнээс бол өөр арга бол байхгүй. Гэтэ яг хугацаа их алдгүй юм биш л дээ. Тэгээд яг нэг хар 2 сар болоод ирэхэд яг юун дээр нь одоо ингээд зарим үгнүүд нь ингээд одоо бүх гэдэг үг хайлаа гэхэд доош ингээд бүхээ гэдэг айгүй их дараалтаа явуулдсан шүү дээ. Тэгэхээр тэр дарааллууд нь айгүй их мэдээд авчдаг хуудтай юм да. Тэрнээр тийм үсэг байгаа гэж аралтуудын мэдээж аваад. За тэгэхээр тал бичгтэйг бол ажиллах чадварыг өөртөө суулгах юм байдаг. Тэгээд бас хурдцтай авчихсан. Тэмдэглэгээнүүдийг нь аюу харах хэрэгтэй. Слаур дээр нь бас нөгөө тайлбарлаад өгсөн байдаг. Тэгээд F хэсэгтэй байвал одоо энэ M хүнс юм байна, R хүнс юм байна. Тэгээд тэмдэглэгээнүүд нь аюу их хэлэн унших хэрэгтэй юм лээ. Слаур дээр ч гэсэн германыг аюу их тодорхой заагаад өгсөн гэдэг. Одоо өдөр тутмын баян хэрэгэлдэг үгнүүдний голтон чийдэг ч юм уу тийм. Одоо тэгээд энэ нөгөө притритрум өдрөн тэгээд хамгийн ихний хэсэг дээрээ тийм өгнүүд хувирлууд нь одоо ингээд ард нь байдаг жишээлбэл юус ингээд жишээлээд цэжл явал бас амар хэрэгтэй болно л доо. Тэгээд хувирлууд хугацаа алдгалах. Тэгтээ гол нь тэгээд толгойдоо тогтоох нь илүү үр дүнтэй. Яг тэгэл дараа нь эргэж харах хугацаа алдсны орно. За баярлалаа. За германистик сурсан хүмүүсээс асууя. Угээ яаж тэнцлүүлэх юм зүгээр гэдэг юм бэ?
Одоо энэ герман хэл сурж байгаа хүмүүсд маань эхлээд үг цээжлэх гэж нэг ажил байна. Тэгэхээр дараа нь грамматикаас ойлгох гэж нэг ажил байна. Тэгсний тэрний нөгөө үг дээр грамматик маань холбогдоод өөрийн амаар гарч байгаа хэрэгслүүр тэр хальтаны хэрэгслүүр болох гэж нэг одоо асуудал байна шүү дээ. Тэгэхээр энэ асуудлуудыг хооронд нь яаж уялдуулж байна? Тэгээд үгийг яаж цээжлэх вэ? Аха. Эхлээд үгээ бол эхлээд нөгөө ялхаттай эхлээд сайн сурах хэрэгтэй. Тэгээд үгээ одоо яг за санахгүй л гэхэд үгийн ха төгсгөлөөр нөгөө ялхацынаас таньж болдог тэдрийг бас тэр үгийн ха ялхацыг шүү дээ тийм үүл үг нэр үгийн ялх үүл үг болж аа тэрвэр бас таньж болдог. А дараа нь тэр үгээ одоо гэдэг үйлчлэлд оруулаа гэхэд тий ялглаа бас сайн цэжлэх хэрэгтэй. Тий ялгалт ирч одоо нөгөө нэг ялхацтай төвөрч ирдэг тийм. Тэгээд өөр дараа нь одоо зарим өгнүүд чинь бас датив авдаг ч юм уу эсвэл лакузатив авдаг а тийм их өгнүүдээс яг цэжлэх хэрэгтэй гэж бодож байна. Яг ингэж дарааллаа авна гэх юм уу. За энэ талаар бол би мөнх цоожиг нэлээд сайн уусан байгаа. Ялхац гişүний талаар тэр нэр үгийн талаар. За тэгэхээр мөнх цоожийн хувьд болохоор яг юу болон орд иж гэнэ үү? Ямар одоо эффект мэдрэх юм. Тэр яг ганх өгнүүдээ яг үгийн сангаас эхлэхдээ яг тэр нэг төгсгөлөр нь гэдгийг яг тэр төгсглийн анхаа их зөөжлж ийсэн. Тэгээд тэр нэрээ үнслэе тэгээд анх нэг бас яажсаа төсөөллөөрөө зөөжлөхэд одоо англи хэл дээр ч гэсэн явж штеп. Тэрийг анх өөрт ирээд тогсч ийсэн. Тэгээд 2 жилийн өмнөөс би нэг тийм бүрд нэгэд энэ дээрээ өөрөө нэг өөрийнхөө зөөжлж байгаа үгнийг бас давхар оруулаа явуулсан байсан л та. Тэгээд аль болох зөөжлж үгүй ийг хүснэг өгөнө, ийм хүснэг өгөнө. Тэрийг яг толгой дотор амьтантаа ч юм уу яг ийм хүстэй холбоод зөвлөлөө тэгж тааж. Тэрнийхээ ачаар яг айгу ийм сайн айгу болчих шиг. За, германийн өгнүүд цэжилж байгаа хүмүүс маань бол мөх цаожийн маань Facebook group-т найзаар нэмэгдээд за тэгээд германийн өгсүүдийг бол цэжилж болох нь шүү. За, батэрт өөр нэмээд. За, миний үзэх юм бол одоо тэгээд үг цэжилж байхдаа дөрмөө үзэж байхдаа тэгээд нэг гой бэйс дараа гэдэг нь ямар арга гэдэг юм хэл. Одоо ингээд дүрм орц өгүүлбэртэй өгнөд тий одоо ийм ямар нэгэн одоо цаг дээр бичиж байгаа ихийг одоо өнгөрсөн цаг дээр ч юм уу ирээдүйн цаг дээр ингээд хуургаж бичингүүтэй тэрийгээ шууд ингээд тээжлээ. Тэгээд тээжлээд ингээд өөрөө одоо ингээд хин нэгэн чалгуулах ч юм уу тий тэгвэл илүү үр дүнтэй юм шиг санагддаг. Ямар нэг жохон нэг жицгэн загтал мэгтэл ч юм уу тэрийг ингээд цээжлээд оо мэдхгүй өгнөдөө орчуулад тэр өгүүлбэр ингээд яг цээжлээд явчихад тэр өгнүүд нь аюу их сайн тогтдог гэж санагддаг. За хамгийн сүүлийн асуултаа руугаа оръё. А түүлээсээ хоёр дахь асуулт руугаа оръё. Одоо хүмүүс бол ингэж яриад байдаг л да. Монголчуудын ааш бахахыг буюу одоо дуудлага бол маш сайн. Тэндэр бол гарцаагүй маргалтай арга байх байгуу сайн байдаг юм. Таацгаа бодвол гэхдээ ингээд тэр хэрээрээ бас ярианы хэллэгийг маш тайтай байдаг гэж ярьдаг хүмүүс. Тэгэхээр таад маань яриан дээрээ яаж бэлдэж ийн бичгэнээрээ яаж бэлдэж байна вэ? Яриага яриа бичих хоёр гэдэг бол заавал одоо зарим хүмүүс хүн зүртийн явж байгаа яриан аягуу сайн мөрчлөө. Бичгэн аягуу мөн бичгэн аягуу сайн мөрчлөөс яриан аягуу мөн ч юм уу тий. Тэгэхээр за батэрнаас эхлэе. Яриа бичих хоёрыг чи аль нь сайн байна вэ чинь? Миний яриа бичих үү? Ярил аягүй сайн юм шиг гэдэг шүү дээ. Манай германд манай их тэмдэрдэг. Тэгээд ихтэйгээ би хаяада видео кал хийдэг. Нөхөр нь герман, өөрөө багаса герман амьдэрсэн. Тэгээд яг ад нэг төвшин шалгалтаа өгөөд би тэгээд германаар ихтэйгээ нэг ярьж үзсэн. Чиний ер нь юу ч юм яриач аягүй сайн байдаг аа гэх. Герман ч өөрөө аягүй хатуу дуудлагатай. Гэхдээ би бүр өөр амир яриа болох хэрэг ингээд юм сурахтай аюу хортон сурдаг ч юм уу эсвэл дуу сонсохоор аюу тэр ингээд ойрхон сонсохдаг. Бичгийн хувьд гэх юм бол тэгээд ойр тогтол цэжлэгэл ихтэй байна. Цэжлэлд ерөнхийдөө бичдэг. Яриа би ер нь хар яриагаараа их болцох гээд байгаа учраас бичгийн хувьд жоох анхаарахгүй болтгоо. Тэгээд шалгалтын дээр нэг дүрм ороод ивэд байдаг л. За шалгалтын мэтрэл дээр ажиллахад хэрэгтэй.
За баярлалаа. За хулангийн маань хувьд бол ус тэр бичиг яриа үри алин сайн байна. Одоо грамматикаар нөтөлсөн бичиг сайн байж таарах байх одоо тийм. Тий. Аа тэгээд яг анх герман яваал ингээл хүмүүстэй ярихад яг ингээд дөрмээрээ бодоод байгаа юм. Яг ингээд зинчиний ард яхах лээ гэл амир ярихаас илүү бодоод байдгийн хэлээ. Тэгэхээр ялцчихваас ингээд одоо тийм санаа зовхгүй гэрч юм уу эсвэл зүгээр яг сайн яриадлах гэт юм шиг л. Одоо хүртэл яг тийм шүү ингээл ярахаар ялцчихгүй бодоол. Энд ажиллаж ирэхдээ 3 сар болохдоо ярианы хэлцээ сайжирсан юм. Одоо чи германистик сурч байгаад маш их грамматик, маш их үгийн баялагтайгаар наашаа ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр үгийн баялагтай хүн өөрөө нөгөө нэг бичиг бичээд мэдчихсэн тухай үгээ мэдж байгаа хүн сонсохлоор ойлгоод хэлдэг. Тэгэхээр энэ дээр чиний хувьд ямар их хэрэг гарч ирсэн бэ? За эхний жил болохоор би яг нэг хүнтэй харьцдаг ажил даагүй болохоор яг нэг амир ахиц олт надад гараагүй гэж боддог. Тэгтээ яг гадуур явхад ингээд сонсоод яг жоохон хэмжээний чих онгосон. А тэгтээ яг дараагийн зам явхдаа яг юм харилцааны үйлчлэгээний ажил хийсэн болохоор тэрнээр яг харьцаад яриад ингээд ирэхэд бүр хамаагүй шүү шал өөр болсон санагдав. А тэгтээ 2 жил явсан юм байх тийм үү? Тийм 2 жил явсан аа. За одоо таад маань Монгол руу Монголоос нэш хоёр ихтэй надад борт авчирх юм байна. Өөрөө цайх яа. За мөхцөдийн маань хувьд болохоо бичиг өнөө яриа байна уу? За мөхцөдийн хувьд бол ерөнхийдөө B1-ийн төвшөнд явж байгаа гэж хараад байгаа. Үгсийн аймгийн хувьд бол тэгтэй. Миний бичиг талтай яриагагүй хаа яриа талтай бас бид нэг монголоор ч гэсэн ярих сонирхолгүй байхгүй. Ярин яг тэр талаар яаж жоохон өгчлж явах боцоо юм шиг байна. Ерөнхийдөө бичгийн талтай байна. Яриагаа тэгэл бас жоохон хоцрогдоод яг яаж авч ухаа гэж тийм дээрээ жоохон өөрөвдөг. Германаар сэтгэх гэдэг нь жоохон асуудал гарч ирэл. За тэгэхээр ерөнхийдөө энэ гураасаа дуршлагаас харах юм бол хүн яг аль тал руугаа бэлдэж, яг аль талыгаа давтж ийм тэр тал дээр яг үг сайжруулдаг гэдэг нь бол үүнд багт юм юм. За бичиг маань бол маш их ярьдаг учраас яриандаа айгүй сайн бичгэндээ жоохон таарах юм уу тий. За хулан маань болохоор эхний дэлгүүр жүрмүүдтэй сонсоодсон чинь сонсголын чихэн онгоогоос сонсоод ажирдсан. За тэгээд дараа нь үйлчлэгний ажилдаа өөрөө яхаа сураад болоод туршлага хийгээд юм яриад хэлсэн үү гэдэг. За мөхцөлд маань болохоор өөрөө ярих дургүй учраас бичгэд айгүй сайн таа. Тэгэхээр бүгдэн. За тэр хүмүүс одоо миний бичлэгийг үзэж байгаа хүмүүс маань бол яах нь дандаа тэр сайжруулах талууга ажиллаж байна юм аа. За ингээд миний хамгийн сүүлийн асуулт болохоор аус билд үнг хийх гэж байгаа хүүхдүүд маань мэрэгчлээ яаж сонгож, яаж тэр аус билд үнг буюу мэрэгчлэл боловсруулалтын сургуулийн классик орж ирэх хэрэгтэй юм бэ? Маань өөрсдөө хадварчлаа. Одоо Батэрдэн маань бол нэлээд ойрхон багш байна тийм үү? Тэгэхээр Батэрднээсээ сонсъё. Германд ер нь хоёр аус билд үнг гэдэг нэг нь уулын аус билд үнг тэр нь болохоор илүү практик тал руугаа хажуугаар хичээлээ гэж яддаг. Нөгөөдгийн шүүлээгээд аавс билдэнг болохоор яг тогтун хичээлээгээд яваад аавс билдэнг гэдэг. Ер нь германчууд ер нь хвчлээ өөрсдөө нөгөө дуалын аавс билдэнгээр практик тал руугаа хичээлээгээд аавс билдэнг яваддаг. Тэгээд миний хувьд тийм бол ер нь аавс билдэнг өөрөө яг аавс билдэнг хийх гэж байгаа зорилгоч нь яг юу вэ гэвэл ер нь л дуртай зүйлээр л явсан дээр л тийм. Тамаг яг юу илүү их сонирхол татдаг вэ тийм? Өнөөдөр чи гоё ном уншиж гоё юу хүнд даа сургадаг бол яг тэр чиглэлээр ямар харилцаатай байдаг вэ гэвэл. Чи өөрөө техник сонирхтэй байвал техник ямар зүйл хэрэгтэй тийм? Тэр талаараа илүү мэдлэгтэй байвал. Өөрөө ер нь илүү их мэддэг сонирхол татсан зүйлээр л явж хичхул гэж болчихлоо. Машин сонирхолтой байвал машин бүх одоо аккумулятор сахуулаад ямар хэрэгтэй зүйл ээдийн тээ. За маш их баярлалаа. Энэ талаар бол хүүхдүүд өөрсдөө мэдхгүй яг аус билдүн зөвхөн ан билдүн болсон буюу зөвхөн санал болгосон тэр одоо бүхэлдээ багцлын сургалт руу татвар билээ. Тэгэхээр герман усад бол маш олон төрлийн аус билдүнгийн плац одоо мэдлэгийн боловсролын сургуулиуд байдаг. Тэрэн дээрээс яг бол сонирхлоо суралцаарай гэж зөвлөж байгаа юм байна. За тэгэхээр мөнх цаочийн хувьд бол мастер сурах гэж байгаа хүмүүст яг ямар зөвлөгөө өгмөр байна вэ?
Германд руу мастер сурч байгаа. За Германд юусо хурж иж үзээгүй Монгол талаас мастерт билдэж байгаа хүмүүст зөвлөхөхгүй юу? Тэг талаараа гэх юм бол надаа би яг ерөөдөө нэг тийм нарийн судалч яг эхлэхгүй л байгаа л та. Аа. Нарийн судалч эхлэхгүй яг Герман сурч хийсэн сураад ирсэн хүмүүсийн хийсэн би лог бичлэгүүд яг үгүй баахан шатнаас нь явж байгаа. Тэгэд энэ ерөөдөө бол яг миний мэдснээр нэг таван гол зүйлийг л яг Герман их сургуульд сурах гэж бол мэдсэн байх хэрэгтэй юм билээ. Энэ болохоор таны та герман суралцах хэрэгтэй үгүй. Тэр нь болохоор миний нөгөө сурсан сургууль германд бүлийн зөвшөөрөхгүй. Тэр нь болохоор Монгол талаас болохоор улсын нэг хэдэн том сургууль, хоёрын нэг ганц хоёр сургууль хэдэн. Хоёрт нь болохоор нөгөө санхүүгийн баталгаа гээд. Тэр санхүүгийн баталгаа нь болохоор ерөнхийдөө яг хоо бас дотор нь гурван төлөвлөлт гээд юм билээ. Даалт юм уу өөрөө тэтгэлэг хийсэх юм уу тэгээд эсвэл хаалттай даас гээд дараачийн 3 галханд нь болохоор хөтөлбөрөө хайж болох. Хөтөлбөрөө хайж болох. Аа. Тэр хөтөлбөр нь болохоор тэгээд хөтөлбөрөө хайж болох нь болохоор яг өөрийнхөө сонирхож байгаа чиглэлээрээ ороод харахад цаг англи хэл дээр байх юм уу, герман хэл дээр байх юм уу гэдээ тэрнээсээ хамаарат хэрвээ миний сонирхож байгаа хөтөлбөр англи хэл дээр үү герман хэлээр нэг татах шаардлагагүй англи хэл дээр хэлдэг юм уу гэдээ тэрийгээс амжилт гэх юм үү. Тэгээд дөрөвт нь болохоор цаг хугацаагаа төлөвлөх гээд. Болохоор банк сургууль маань жилд хэдэн удаа стартын дараа судлаад тэгээд тэрэн дээрээ төлөвлөхөд өөрийнхөө хил усаа бий таяа. Тэгтээ. Тэгээд хамт нь болохоор яг металл бүрдүүлэх. Хамт нь юу вэ? Металлаа бүрдүүлэх сургууль руугаа явуулах өөрийнхөө металл. Үүнийг батлах юм гэдэг юм байлээ. За энэ дээр би нэмээд цаг хугацааны хувьд бол төлөвлөгөө хийж бас цаг хугацаанд материалаа бүрдүүлж өгөх хэрэгтэй тийм үү? За. За баярлалаа. За тэгээд та хэдийн маань зүгээс өөр одоо энэ хүү бичлэг маань үзэж байгаа хүмүүс төвлөх төвлөмж байна уу? Нэмэлт нэмэх байна уу? Би нэг юм хэлэхэд Германы хөрш орнуудын одоо ихэнх нь герман хэлийг яг төрөл хэл болгож герман хэл бол төрөл хэл юм байдаг учраас Европ про ерөн сонирхож байгаа герман хэлийг сураарэ. Герман сурахад бол алдахгүй шүү л юм шиг нэр. Англи хэлнээс илүүтэйгээр герман хэлээр нэлээх ярилцдаг байгаа тийм үү? Тийм. Франц бол хэрхэн англи хэлээр ярьдаг аа. Гэхдээ бусад орнууд руу явхад бол германтай хад алдахгүй шүү. Тийм. За. За баярлалаа. За тэгвэл ингээд хэдүүлээ өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөе. Миний урилгыг хүлээж аваад та бүхэн маань төвшөөрсөнд маш их баярлалаа. За тэгээд ирээдүйн аус бэлдүнгээ энд хийх одоо зорилт нь маш өндрөөс өндөр амжилт хүсье. Хамгийн гол нь дифтертигээр хилээ сураад хэл сурна гэдэг нь бол одоо спортоор хичээлэхтэй адилхан байдаг тийм учраас дифтертигээр хилээ сураад гаталт нь гараад хүсэл зорилготой хүрээд за тэгээд мундаг хүн болоод Монгол улстай маш их зүйл хийгээрэй гэж юу. За баярлалаа. За баяртай. За баяртай.